Үүсээ энэ хүүднийхээ гутал янзлаа та. Чимээгүй байгаа чи. Яава? Үгүй, чимээгүй, ээжээ хоёр сая ууж ирээд одоо унтаж. Дахиад. Энэ хоёр одоо болиосой. Та тий, чимээгүй юм л даа, сэрчих юм бол хоорондоо хэрэлдээд бас унтахгүй штэ. Ёстой төвөгтэй юм. Яах вэ наа хоёр ч одоо? Ядаж зураг сунгаагүй болохоор үзэх юм олдохгүй юм аа. Тэгээ энэ сармиснаас өөр юм байхгүй юм. Байхгүй. Чи юм идсэн юм уу ер нь? Ээж аав хоёр надад юм авчирч өгөөгүй. Тэлээж мах хүртэл байхгүй лээ. За, би хэлс дэлгүүр гарчаад ирээ за. Аниа, та мөнгөтэй үү? Би хамт гаръя л даа. Аниа, хамт гарч ил та. За, чи байж. Намайг хүлээгээ байж. Би өмнө ихгүй. Ганцаараа гарчаад ирээ, байж. Аа, муухай юм аа. За, бас сүүч арай үнэтэй. Гоймон авч. За, энийг бичүүлж. 8500. Тэг чи бичүүлж идэх үү? Бичүүлэх юм уу те? За, танай хоёр ер нь байгаа юу? Байгаа. Сүүлийн үед ерөөсөө орж ирж гурил будаа энэ тэр авсангүй. Дүү чинь ч харагдсангүй. Танайх ер нь хоол унттай нь уу? Байгаа гэж. Дүү харин гэртээ л. Танай одоо үр чинь хэцүүдлээ дээ, одоо тэгт яах вэ? Тэгээ чамаас нэг хээ дэлтэй нь биш. За, яавч өрт хэлчихээ гэж. За. За. Би хэлээ одоо дараа нь баярлалаа гэж. За. Йоо, ямар гоё юм байна. Чи тайван идэлтэй, тэгэхэд араасаа нохой хөлөг юм шиг л идэх юм. Тэгэхгүй яа, тийм би өчигдөр өглөөнөөс юу ч идээгүй, бүр яг үлбэрч унах чи. Миний бүр хөлс гарцсан байгаа зү. Шш. Хөөрхий. За, чи тэгээ наадахаа идчихэд хичээл ном юм шүү. Чи юу ойр төрөөс хичээл ном хийж харагдахгүй юм. Харин нэр хичээл гэснээс ном байхгүй болохоор би хичээлээ хийж чадахгүй байна. Би ч уг нь гайгүй сурдаг үсттэй. Даанч номноос болоод одоо бараг ангийнхаа муу сурлагатнуудын тоонд орж байна. Яа та. Чи ингээ намайг төгсөөд яваад өгөх юм бол яах юм болж байна? Би бүр чамд л санаа зовоод байгаа. Би тантай хамт явчихдаг бол гоё яахгүй юу тий. Өдөр ирэх тусам муруудаж байгаа манай амьдралын хамгийн том хохирогч нь миний дүү л юм даа. Шим тэжээлтэй хоол идье гээд ч байхгүй. Хичээлээ хийгээд ном ч байхгүй. Олигтой тоглож үзэх харах боломж ч байхгүй. Үгүй анаа. Хоолоо идээч тэ хөрлөө штэ наа холж. Шш. Хоолч гэж тий.